Манай Носкийнхан UB марафонд гүйхэд бэлэн болсон байна. За, сайн байх юм. Гүүх юм шиг лээ. За, хэдэн километр гүйж байна? 10 км гүнэ. 10 аа. Хэд хичээлтэй гүйж байна? Аа, 2 жил. Сайн байна. Хэд хичээлтэй гүйж байна? За, би одоо нийтдээ бол нэг 5 жил гүйж, 5 дахь жилдээ орж байна. Тий. Носкод бол одоо 3 дахь жилдээ гүйж байна. Тий. Тэгээд юу яаж байгаа? Би нэг эсвэл өндөрт, бүр өндөрт гүн байхгүй бол хамгийн доор нь л гүн. Доод 5. 84 байвал гүйх гэдэг байгаа. За, өглөөний мэнд байна. Хэдэн километр гүйж байна? 10 гүйж. 10 гүйж байна. 10 гүйж юм уу та? Тэгж. 10 гүйж. Хэд хичээлтэй гүйж байна? 4 жилдээ гүйж. Тийм үү, ямар гоё. 4 жил 10 гүйсэн юм уу та? Аа, одоо энэ эхний 10. За, Энэ бол дандаа 5 амжилт. гүйжсэн. Аа, баярлалаа. За, минь хэдэн километр гүйж байна? 5 км анх удаа оролцсон. Анх удаа сэтгэл ямар вэ? Жохон маршрутаар харсны жохон хямраал ингэдэг гайгүй бах уу. Маршрут яг хаагур байна. Одоо бүх өргөө төрөө сансар төрөө цэцэг төвөр ингэж орох шиг шүү. Арай л хол. За, багийнх нодлон 10 гүйлүү 5 гүйлүү. 5 гүгээд байгууллагатаа бол нэгээр орж ирсэн шүү. Улстай хэдээр орж ирсэн бэ? Улсад нэлээд дээгүүр орж ирсэн. Хэд хичээлтэй гүйж байгаа? Хамгийн анхных нь 96 онд гүйсэн. Тэгээ 96, 97, 98. Тэр чинь өнөр юу штэ сургууль сургуулаараа гүйдэг байсан байхгүй юу? Ер нь бол ихтэй сургуулиуд оюутнуудын залуучуудын гүйлт гэж боддог байсан. Үгүй ах ингээд байн камерт орох гол хүрээд ирэх юм ба. Тойрол явж ил хаанаас чи гараад ирсэн. Камерын өвчтэй тий. Эрка хэдэн километр гүйж байна? 5 км анх удаага. Анх удаага. Тий. Тэгээд илүү болоо чадахгүй хаа. Одоо сайхан байна. Ямар ч дуусхан да. За, амжилт. Баярлалаа. За, анх дараа хэдэн километр гүйж байлаа? За, энэ жилээ явж байгаа бэлтгэл дотоо хангагдсан учраас энэ жил бол зүгээр ирж дэмжигчээр оролцож байгаа. Бэлтгэлээ сайж байгаа, дараа жил бол гүнэ. Та ер нь өмнө гүйжсэн үү? Гүйж байгаагүй. Ер нь бол байг гэхдээ гүн гэж боддоо ер нь бол. Толоос толоос авчираа. За. Би ямар нэгэн өнөөс Дахиад. Өөрөө хэдэн кил 10 тийм үү? Гүйж байгаа маа. Ваа, манайхаас 10 хэдэн хүн байв? 3 байгаа юм уу? Уул нь 5 байх хэвээр тэгээд Хэд ямар байна хаа? өө гоё байна. Багийнх хэдэн хичээлтэй Би бараг 5 жил болчих. 5 дахьтаа орчихлоо. Дөрөв жил хамгийн урд нь гүйсэн. 34 минут гүйсэн. Эхэлчлээ шүү. Явъя. За, эхэллээ, эхэллээ. За, ороод ирсэн үү? Хэдэн минутанд орж ирв? Дөрөв жилийн рекордыг 1 минутаар дахиуллаа. Хэд байсан? 33. Дөрөв жил чинь би 34 болсон. Аа, тийм үү. Гоё юм уу? Гоё нөө. Зарим хүмүүсийн чэд задарсан байж тээ. Таних яасан бэ? Чээ чи хөвгөд авш. За, аха. Яа игээд байгаа юм бэ? Яасан бэ? Хэдэн минутанд орж ирвэ? Дөрөв жилийнхээс нэг 4 минут жоохон хойш ороод. Яа, тэр юутай холбоотой вэ? Spirit Sport 2 зэрэгцэж орждог юм уу гэдэг биелээр нь орж үзэж байгаа. Тэгээ тэнд ямар За, Эрка хэдэн минутанд орж ирв? Энд 34 минут. Аа, за. За, ямар байна? Гоё юм уу? За. За, хэдэн хичээлтэй гүйж чинь та? анх удаа гүйж. За, хэдэн минутанд дуусах вэ? Барайгаа. 36 7. 36 70. Сэтгэл ямар байна? Өө сайхан байна уу. Анх удаа ийм хамт олонтойгоо ийм аа. За, баяргүй. Аа, арга хэмжээнд ухтаад хамт олноороо ийм гоё арга хэмжээнд оролцсон та баяртай. За, нэг өдрөө гоё байгуулахаараа спортлог өнгөрөөлөө. За, манай арын албаныхан өөрөө энэ арга хэмжээ хэд хичээлдээ зохион байгуулж байна. Улаанбаатар марафон 2025 он Яа. хэмжээ амжилттай болж байна. Манай байгууллагад 2 дахь жилдээ оролцож байна. Тэгээ арын албыг хариуцаад тусундаагаар хангаад ингээд ажиллаж байна. За, ганаа Эхний жилдээ л орж байна. Сэтгэл ямар байна? Өөрөө яагаад гүйхгүй байгаа шээ? Эрүүл мэндийн шалтгаанаар. Би тэгтээ бизнесээ оллоо. Дараа жил тий Ус зарах юм байна гэдэг. ашигтай ажиллах юм байна. Хэд төгрөг олов? За, одоогоор нэг 100 орчим мянган төгрөг болоод байна. Үгүй ээ, тийм үү? Тий. Ой, нэмээд хэд ус аваад ирэх л та. Нэг гүйлт Би ингээд шууд 12 минут Зэрэг зэлтэй юм тий. Юу яаж вэ? Яг гүйсэн.